Эдлийн машин оруулж ирж худалдаа хийсэн биш. Дизайнеруудтай танилцсан. Соёлмаа ихч ирээд миний өрөөнд чинь сайхан сууж идэг л шүү. Тэгээд тэр үед чи загварын холбоог ажилуул гээд. Гүй би загвараас айгүй хол өстэй чадахгүй гээд. Модель соёл гэдэг ойлголт бараг байхгүй байлаа. Тэгээд соёлмаагч шахаж агаад надад 5 гэрчлэг хоёр ачаад өгсөн. Тэгээд нэг юм загварын агентлагт би юу их стон болоо гэж бодсож байгаа. За олон улсын загварын холбоонууд яг юу хийдэм бол гэж бодсон. Монголд бахан загварын шоу хийх нь сонирн биш. Монголыг гадаадд загвараар нь сурталчлах нь илүү сонирн байх хэрэгтэй байна гэж тийм л юм бодчихсон л доо.